Non, non, giusto. Il virus. Io ce la so. Altro ce la so. Нэг юм байдгаа энэ юм утгатай ингээд ингээд явах юм. Өнөөдөр ярих сэдв чинь тэгээд юу болчих вэ? Математик. Математик ба түүний хэрэглээ. Математик гэж юм юу ойлгоод байгаа юм? Тэгээд хаана багт юм бэ? Яг ашиглах хаана явж байгаа юм? Ихтэй юм уу? Монголчууд хаана явж байна гэдэг юм? Яаж хэрэгжилж байна те? Ямар буруу хэрэгжилж байна гэдэг ингээд. Одоо ч нөгөө нэг төрөө бидэд шинжилгээний шинжилгээ гэж юу гэдэг нь анхны подкаст дээр тодорхойлцоход оролцсон чинь бас тодорхойлт өгдөггүй мэлээ шүү. Би чинь одоо хамгийн сайн тодорхойлогдсон зүйл байх хэрэгтэй гэж бодсон чинь хамгийн тодорхойлтгүй зүйл чинь одоо шинжилгээ болж байгаа юм байна. Бид бол яг нөгөө нэг ер нь нэг урд нь олж нэгдгүү зүйл тогтлоодыг олж нэг тухайл одоо юм байгаад ахш. Шинэ мэдээлэл шинжилгээ гэдэг. Тийм шинжилгээ гэдэг. Байгалийн тухай. Яг нэгэмч байгалийн олж тогтоод амжаагүй тийм зүйл тогтлоодыг болоод тэгээ тэрний усны нөхдөд нь ДЭСТ-тэй болдог ч юм уу магистр бол. Зүг тогтол гэхээр бас илүү математик. Тэр чинь байнга уулаа шүү дээ. Байнга гэж оруулах хэрэгтэй байх шүү. Шинжилгээ гэхээр бол шинэ мэдлэгийн нэг тэгээд тэр мэдлэгээ шалгах гэсэн бас нэг зүйл юм. Тэгээд тайлбарлах гэх юм эсвэл байгалийн үзэгдэл гэж. Математик болонгууд чинь бас адилхан юм байт юм уу эсвэл бас амтлаг тодорхойлттай юм байт юм уу? Математик бол юм мэгэлнэ гэдэг ч юм уу. Ер нь математик гэж юу юм бас хэцүүлтэй байна. Тэгээ бас нөө шинжилгээнтэй чинь одоо шинжилгээ математик юм уу эсвэл математикийн шинжилгээ юм уу нэг нэгэн дотор орд юм уу шалгалттай юм уу гэсэн. Тэгээ нэг асуулт асуугаад эхлэлээ. Тэгвэл одоо чиндэл орир гээд нөхөр байгаа хгүй орсон. Тэр бол нэг тулгуур физикс намын бичдэг алдартай. Физик гэдэг бол физикчгийн чөлөө загвар хийдэг ажил юм гэж тодорхойлсон байдаг. Тэр шиг математикийн ямар тодорхойлтууд байна? Математик гэдэг бол математикч юм хийдэг ажил. Чөлөө цагаар биш. Математик гэдэг нөгөө нээлтүү эсгүй бол одоо нөгөө инвеншн үгний бүтээсэн зүйл үг гэдэг тийм юм байна. Бас нэг байгаль дээр математик байдгүй үгүй юу гэдэг бодож олоод яг ингэ гаргаад ингээд зөв тогтлоодыг олоо ингэ явуулдаг. Тийм ер нь бол хоёр янзаар л бодож байгаа. Зарим хүмүүс болохоор математик гэдэг угаасаа ерөөсөө бидний энэ байгаль ертөнцөөс тусдаа тийм математикийн ертөнц гэж байж байгаа тийм идеал ертөнц. Тэр ертөнцөд нь ингээд ерөөсөө одоо математик бидний нэг юм хэвчтгэл энэ тэгээд эсвэл геометри төрсөлч байдаг юм уу. Тэд нар шинэ ингээд яг ингээд бодтойгоор байж байгаа. Бодлын юм юм биш. Нэг нэг Макс Тегмарк юм нэг. Тийм төрлийн параллел ертөнцөө. Платоны ертөнцөд юм тийм байдаг шүү дээ. Тэгээд байж байгаа. Ах шиг хараад байна. Идеал юу вэ? Бид нар тэр ертөнцийн авах хэвээр байна. Тэрийг бид нар ингээд нөгөө бодоод ингээд математикийн зүй тогтлыг ингээд яг логикоор бодоод ингээд яадаг шүү дээ. Ингээд таньж мэдчихэж санагдчихсан болохоор тэр ертөнцийн ингээд мэдрээд байна. Тэр ингээд тэр ертөнцид байгаа юмнуудыг ингээд нэгээд математикийн зүй тогтлыг нэг. Тэгээд нөгөө талаас нь болохоор математик гэдэг юу вэ гэхээр мэдээж ингээд таньцаа. Заавал тийм платоны ертөнцийн зүй гэж байхгүй. Зөвхөн энэ ертөнцид байгаа тэр зүй тогтлол дэж л одоо хийсвэрлээ ингээд хүний тахинд ороод хийсвэрлээ ингээд тийм одоо бодлын хүний бодлын зүй тогтлох юм логикийн зүй тогтлол болоод тэрийг нь судалж байгаа. Тэгэхээр математик гэх юм бол математикч нь юм гэдэг юм тийм идеал ертөнц биш. Математикийн зүй тогтлол болохоор манай ертөнцөд одоо бод ертөнцийн зүй тогтлол дээр үндэслэгдсэн тийм зүй тогтлол байна. Бод ертөнцийн зүйлс дээр байхгүй юм байна. Бод ертөнцийн зүйлс дээр байхгүй юм шиг тэг зөндөл байна л да. Байхгүй. Тэгэхээр ч одоо тэр юунаас аль энэ хоёр сонголтын алиг нь сонгосон санаарч байгаа шүү дээ. Тийм. Эхнийхийг нь сонгочих юм бол байхгүй зөндөө бай. Хоёр дахьыг нь сонгочих юм бол энэ мэдээж хүний тархил одоо тэр чинь бодож байгаа шүү дээ. Хүний тархич энэ ертөнцид байгаа юм чинь. Тэгэхээр байхгүй. Ертөнцид байхгүй юм бол чадахгүй гэсэн. Нөгөө Годлийн теорем гэж байдаг тийм. Годлийн теорем болохоор төгсвөлөг тооны аксиом дээр тогтсон логик систем бол тэр
тухайн одоо систем дээр тавьсан асуулт нь тухайн лог систем дээр одоо асуулт асуулаа шүү дээ. Тэгэхэд бол ийм асуулт байж болно гэж үзэж байгаа байхгүй. Тухайн системтэй логгийн зөрчил байхгүй асуулт асуух байхад хариулт байхгүй тийм асуулт асууж болно гэхээр төсөглөг биш теорем гэж үү гэдэг. Годлинг тийм годлинг тэр хариулж болох систем нь болохоор байгальтай холбож болох юм. А хариулж болохгүй асуултууд бас логгийн хувьд асууж болно. Тэр үр ингэж хариулт нь бол үнэн байдаг тийм ямар нэгэн зүй тогтол. За үнэн нь худлаа гэдэг нэг юм асуултаа тийм. Тэгвэл хариулт нь үнэн мөртлөө тэрийг тэр эхнийхээс нөгөө тодорхойлсон систем дотор баталж болохгүй тийм үг үү байх тийм. Үнэн гэдэг нь мэддэг чинь. Үнэн гэдэг нь мэддэггүй тийм эс. Үнэн гэдэг нь мэддэг. Үнэн мөртлөө тэрийг нь баталж болохгүй. Тийм үг үү байх гэж. Жишээ нь. Жишээ бол Аксиомагийн юм яриад. Ягаад гэвэл нөгөө Годл чинь тэрийг яаж томьёолсон гэхээр алгоритм маягаар томьёолоод тухайн алгоритмыг томьёолтаа тухайн систем үнэн гэдгийг батлах боломжгүйгээр тэгж томьёолж болдгийг харуулсан. Тийм нэг парадокстой юм л байж тээ. Тийм юм санаж байна. Математикийн парадокс бол математикч зүгээр ингээд хар ярианы хар ярианы би худалч гэж хэлсэн. Би худалч гэдэг юм үү. Тийм их юм имийг ч наваачаад тийм код тийм одоо логикийн тийм систем дотор тиймэрхүү үйлдэл ингээд код болчихо. Тэгвэл тэр нь өөрөө үйлдэл гэсэн. Өөр дотоод зөвлөж тийм болоо гэж хариул. Нөгөө бэлтрааны нөгөө би нөгөө тасганыхаа сатлаа усгүй бүхний сатлыг усдаг ус. Бэлтрааны парадокс гэдэг тийм. Тэр үнэн гэдэг нь алт болохгүй гэр эсрэгээр хотл гэдгийг нь бас харуулах боломжгүй. Тийм. Өөр дотоод нэг шинэ батлах гэж бодлоо гэдэг батлах болохгүй гэсэн. Үнэн худлааг нь тэгэхээр тэр бол одоо ер нь одоо мэдлэг одоо юу гэдэг нэг одоо матлаац мэдлэг юм шинжлэх ухааны мэдлэг одоо тийм гэж хэлж болох ба. Тэр шинжлэх ухааны мэдлэг үнэн юм уу судал гэдэг юм ат боломжтой бол мэдээж гэхдээ шинжлэх ухааны мэдлэг гэхэр чинь одоо аксиоматик тийм шинжлэх ухааны аксиоматик зүйл биш шүү дээ. Мэдээж бүр ингээд өвчлөхийн эцсийн шатнд ч юм уу шинжлэх ухааны аксиомч гэж оролддог юм уус. Тэгэхээр ер нь бол шинжлэх ухаан чинь үнэн хаанаас гарч ирж байгаа гэж байгаль дээрээс тэгээд чихнээс ийм хэдин аксиом сонгочоод тэгээд ингэ явж байгаа биш. Тэгээд тэнд тэр бол тэр хоёр зүйл. Гэтэл одоо ингэ аксиоматик гэдэг нь олонтулж хэлэхэд хүүхдөд хот өдрөө Декартын геометри систем гэдэг хэдэн аксиом аваад энэ бол үнэн байна гэж тооцоод жишээлбэл параллел шулуун хэзээ ч огтлохгүй гэдэг ингэ бодоод итгэе үзсэн чинь нэг өдөр нэг юм цэнхэр ном болохгүй юм Лабичевский геометри гэдэг. Тэгсэн чинь хоёр параллел шулуун эцтэй огтлцсон гэдэг юм аксиом тодорхойлчихсан. Тэгээ тэгэхээр чинь нөгөө математикт яадаг юм одоо аль алины хэрэглээ явуудаг юм уу эсвэл аль нэгийн хэрэглээ явуудах юм уу нөгөө евклидийн геометри евклидийн 5 постулат дээр тийм 5 дугаар постулат нь өөр чинь тооцсон юм байна тийм а трийг өөрчлөхөөр бусад өрөвтэй өөрчлөлтөхгүй а тэр нь одоо дотоод бүрэл морица факторгүй гэж яриад байгаа одоо тэр нь бол одоо бидний одоо нэг шугам самбар дээр мориглоход зураа шүү дээ. Тэр нь биш. Тухайн геометрийн дотроо өөрөө мориглолтой. Тийм юм ярьж байгаа. Тийм тохиол чинь бидний мэддэг бөмбөцөг биш дээ. Тэр дээр чинь одоо параллел эхэлсэн хоёр шугам чинь одоо экватраас параллел эхэлсэн шүү дээ. Тэнгүүтээ нөгөө хойд туйл дээр огтлцсон дээ. Тэр бөмбөцөг бол мориглолттой октор байна шүү дээ. Мориглолттой. Ямар октороо ухас болж байна вэ? Тийм, ямар октороо. Самбар нь ямар хавтаа байна уу? Хавтаа биш нэг гэдэс л хэлэх гээд тийм. Математик тийм аксиом байх ба одоо анхнаасаа математикийн бүх онолгод нь гарахтаа нэг юм хэдэн аксиом. Тэр юу вэ? Математикч нь юу вэ? Тийм аксиом гэдэг нэг тийм аксиомын систем гэсэн юм байхгүй. Ямар шумуу аксиом биш бол зөвхөн хүн өөрөө ингээд нэг онол судлаа гэхэд нөгөө аксиомуудаа сонгож за ийм ийм аксиом сонгочихъё. Тэгэл цаашаагаа ингэж яваад энэ аксиомоос ийм ийм мөрдлөө теорем болох юм байна гэж явахгүй. Тэр бүх тэр теоремиг нь уулах юм гэхгүй. Гэхдээ тэр аксиом сонгочихвол ийм ийм теорем гарна гэдэг нь үнэн байхгүй. Тэрийг судалж байгаа. Тэр логик ч одоо математикийн салбар их ойлсгүй. Лог философи гэдэг нь логик ер логик ч одоо математикаас цэвэр логик нь бол зөв математик л болж байгаа юм л да. Тийм математик логик гэж бас байна. Тэгэхээр логик ч одоо математикийг одоо логик дээр үндэслэж илүү логик ч одоо илүү суур болох байх л да. Тийм суур тийм
шинжлэх ухаан шиг юм. Араа шинжлэх ухаан. Одоо нэг шинжлэх ухаан математик хоёр ер нь ямар одоо харьцаатай нэ релешншиптэй байна. Одоо тус тустай юм уу эсвэл аль нь хаан яхтын гэдэг дээр асуулцсан гэж шүү дээ. Математик бол хаан гэж хэлдэг тийм. Тэгэхээр ерөнхийдөө юу шүү дээ. Одоо шинжлэх ухаан гэж ингээд бид нар ямар нэгэн одоо байгалийн систем гэдэг систем судлалаа төвж гэдэг юм аа маш их юм. Яг уул ингээд байж байгаа. Тэр уулыг ингээд судлаа. Тэнгүүд ингээд судлаад баахын нэг туршил мөрчлийг ингээд мэдлэг хоригдлуулаад байна шүү дээ. Тийм. Мэдлэг хоригдлуулах гэдэг чинь юу юм бэ гэхэл тэр уулын тухай нэг тийм одоо загварыг хүний тархинд бий болгож байгаа гэсэн үг байна. Тэр чинь мэдлэг чинь бол загвар шүү. Тэр математик шууд ингээд яг математик загвар байгалаар байгаа юм шүү. Тэр загвар чинь юу юм? Ер нь тэгэл ингээд хийсэр ухтхан хүний тархинд дотор байгаа гэсэн үг. Тэр ухтхуудын хоорондын тийм лог холбоос одоо яг учир шалтгааны холбоос үү гэдэг юм. Тийм одоо холбоосод гарч ирээд тэрийг одоо бид нар чинь мэдлэг гэж яриад байгаа. Тэр уулын тухай мэдлэг гэж байна. Тэгээ математик гэхэр чинь болохоор яг үгээр тэр нэг анхнаас аксиом гэж ингээд сонгоцсон тэр заримдаа гэж зүгээр хамаар илүү сонирхолтой энэ аксиомод илүү сонирхолтой үг зүйл гаргаж магадгүй гэдэг ингээд судалсан байгаа шүү дээ. Нөгөө заримдаа ингээд нөгөө уулын тухай ингээд яг бол тэр нөгөө нэг одоо зүй тогтлоод нэг баахан ойлголтуудын хийсэр ойлголтуудын хооронд ингээд холбоос лог холбоос үжил хэмээх холбоос гэдэг нэг юм шиг юм яг тийм бүтц байгаа шүү дээ. Тэр бүтц нь өмнө аль хэдийн судлагдсан нэг математикийн нэг онолтой яг ингээд таарч байгаа. Тэгээд таарч нь бол цаа нөгөө математикч нь ингээд тэр онолныхоо математикчд судлаад бүр ингээд хөгжүүлсэн байдаг гэж хэлдэг. Тэгээд шууд тэрийг нь авчиж ашиглаж чаж байгаа. Загвар гэж ойлгож байгаа юм шүү дээ. Тэгээд тэр загвар загвар юм шиг адил ямар ч одоо шин тэр уулын тухай бодлогын тухай судлаад ингээд мэдлэг болцсон байгаа гэж хэлж байна. Загвар очлоход математик хэлээ хэрэгтэй гэх юм. Тэр бол жишээ нь пито гэж байна шүү дээ. Пито одоо барилгын шинжилгээ маань маш хэрэгтэй тийм. Тэнгүүч нь манай орон зайд бол жишээ нь манай өхтөрг бол таталцдаг учраас Айнштейны онолоор болохоор бүгдээрээ мөрөлдчихсэн. Тэгэхээр ингээд тойргийн өвтийг радиус таваахаар яг нарийнтаа пит одоо таарахгүй шүү дээ. А гэтэл жишээ нь квант механик гэж хаазаа өхтөрг үү гэдэг. Тэгэхээр пито гэдэг нь бол угаасаа байж байгаа тийм. Тэгэхээр чин оршин байгаа байхгүй гэдгээ яаж тодорхойлох вэ? Чин бас их сонир асуудал болж байгаа юм л да. Яг метрээр хэмжнэ ярих уу? Эсвэл одоо энэ тоог ашиглаад томьёосон онол маань хэмжилттэй таарч байна уу? Тийм ээ. Математикийн онол үсэж байна. Тэрнээс биш яг байгаль дээр бол одоо ертөнцийн ингээл авах чинь материалс бүрдсэн байгаа юм чинь ямар нэг хэмжээгээр октогоо мөрөгдсөн байгаа шүү дээ. Тэгэхээр тойргийн өвтийг радиус таваахад ойролцоогоор 2π болж байгаа. Яг Минковскийг хатга октогоо гэдэг бид нар ярьдаг хоосон юу ч материал оршин байхгүй октогод бол тойрог 3.14 гэдэг. Тий. Тэрийг бол радиус тойргийн өвтийг радиус таваахад бол π таваа гэдэг тийм. Гэтэл ертөнц бол дөрөв мэтэ. Тэргортик диаметр таваа. Тийм. Тэгэхээр октогоо маань бол энд бүгд мөрөгдсөн байна. Тэгэхээр тэрийг одоо хинжээд батлна гэж байна. Тэгэхээр юуг баттаашсан байдгүй гэдгээ тодорхойлох хэрэгтэй гэж байна. А бид нэг жишээ нь математикийн хэрэгтэй физикчд бол пито бол оршин байгаа гэдгийг бол бич үтж байгаа. Зарим хүн янз янз зар бодож байгаа гэдэг. Тэгэхээр фазы октогоогээр ярьчихсан пито бол оршин байгаа шүү. Фазы октогоогаар бодит үзэгдлийг тайлбарлаж чад. Тэгэхээр ч оршин байгаа ч юм шиг тийм ээ. Байхгүй ч юм шиг болчихсон. Тэр гантан октогоор тэнд ярьж байгаа бол нэг байнштай хэрцээ онлайн математик үндэн төгтөхөө яагаад бодлоор зэрэг математик хангах юм уу физик хангах юм уу гэдэг юм ярилцдаг юм шиг. Эсвэл физик хэрчлээ математик юм уу эсвэл математик физикийг бодохын тулд математик хэрэгтэй юм уу? Математикийг бодохын тулд физик хэрэгтэй юм уу? Би ойлгохдоо математик бол бусад шинжлэх ухааны ерөөсөө хэрэггүй юм шиг. Лог системээс олж аваад теоремуудаа баталгаа хийж. Жишээ нь харьцангуй ерөнхий онолыг хэрглэж байгаа
дифференциал параметр гэдэг юм тийм ээ. Одоо мөрөө октрогийн диаметр гэж. Тэр бол юу харьцангуй ерөнхий онол гарахаас өмнө том ялгдсан. Риманний диаметр гэдэг том ялгдсан байж байна тийм ээ. Математикч бол нэлээд судалсан тийм салбар. Тэрийг бол физикт оруулж ирсэн Айнштейн болохоор яасан бэ гэхээр яг нэг нөгөө математикчдийн судалж ирсэн нэг тохиолдлыг судалж байгаа байхгүй хэрэглээгийн судалж байгаа. Тэгэхээр чин математик бол одоо байгалийн шинжилгээ ханаас үл хамаарсан байх ёстой. Бас логс дэйтасан төрүүлээ төрж явах ёстой. Тэгжээч нөгөө байгалийн шинжилгээний хэрэглээ гарч ирэх ёстой. Аа яг тийм онцгой тохиолдлууд байна л да. Физикт нэг судалгаагүй одоо судалж ягаад одоо ийм математик хэрэгтэй байна гэдэг гасан тохиолдлууд байдаг л да. Тэнгүүд математикчд бол судлаад таарч байна. Жишээ нэг ийм нэг тохиолдол байна. Энэ гэдэг бол физикчд биш л да. Математик физикчд гэж ярьдаг тийм. Утасны онол гэдэг ярьдаг. String theory. Тэн дээр яадаг вэ гэхээр ямар нэг ийм үзэгдлийн юу магадлалыг судалсан. Тухайн тохиолдол болох байна. Тухайн онол дотор. Тэнгүүтээ яасан бэ гэхээр физик юу зарчмуудаа ашиглаад тухайн функцийн одоо хэдгээр гишүүнч ингээд нэг тоо гаргачихлаа. А тэрийг бол математикчд зөвхөн эхний хідэн гишүүнийг гаргасан. Одоо математик юм гэхдээ физикчд болохоор дараагийн гишүүдийн физикээ ашиглаад ийм байх ёстой гэж гаргасан юм байна. Тэгвэл тэр математикчдаас очиад асуугаад ийм байдгүй гэсэн чинь тэр салбар бол хөгжөөд нэг 100 жилч болцсон байсан. Тэгвэл бид нэр энийг гаргаж амжаагүй байсан шүү дээ. Тэгээд ингээд яхаар нэг математик та буцаад хэрэг болж исэн тийм тохиолдлууд бол байна гэсэн юм байна. Тэр яг нэг математикч нь яагаад ингээд тоцроч юм уу те байгаа юм байна гэхдээ тэр чинь нэг ямар нэг өгүүлбэрийг ямар нэг зүйл тогтлыг батлахын тулд маш их өндөр оо хатууд юм стандарттай байдаг математик батлахад. Физикч юм уу эсвэл өөр гэж зүгээр баталгаач юм те ямар нэг өгүүлбэр үнэн байна гэдэг үнэн шигд бол математикчтай харьцуулахад юм арай юм сул стандарттай байна. Оо энийг ингээд зөвөр ингээд хараад оо энэ айгуул юм үнэн байна бол хэдэн тохиол 5 тохиол үнэн байна заа бол энэ юм шиг байна гэдэг. Тэгээ тэрийг мэдээж тэрийг мэдчил болдог юм шиг. Тэгээ тэрийг тэгээ гис зүйл ингээд бодлоо тохиол гаргаа бодлоо байсан байх гэж шээ. Математикчтай батлсан бол тэгэл өнгөрөө л дээ. Бодлоо байна гэсэн баг. Бүтлшгүй юм бол юм шиг тэгээ бүтлшгүй. Математикийн салбар нөрөө би даасан түнгүүтэй шинжилгээний салбарч нь болохоор математикаас бас нэлээд хамааралтай байгаад байгаа шүү дээ. Гэхдээ нөгөө нэг физикч хүн өөрөө математикаа хөгжүүлж болно. Математикч хүн бас физикээ хөгжүүлж болох гэдэг нэгээс харагдаад байна шүү дээ. Би бол яг математикийг би даасан, физик бол математикаас хамааралтай гэж үзүүл болох уу гэж асуух гэдэг юм л дээ. Ерөнхийдөө бол физик нь бол математикаас аа математикийн теорем бүтээр л үсэлжээж логс тэднэрийн логик нь математикийн хувьд үнэн байж ч л үнэн бол. Хэрвээ математикийн хувьд бодлаа бол тэр онолд бол хүн итгэхгүй шүү дээ. Тэр эцэгт математик дээрээ нийлж хийж л одоо зүгээр юм хөөе. Энд чинь ингээд яагаад бид нэг математик лаг уу гэж нэг лаг байна гэдэг юм гэхээр шинэ ингээд хүн бид нар чинь ингээд нөгөө мэрэгч юугаа үүрэг ороод ингээд хуваагаад авчихсан. Энэ хүмүүс нь математикч, тэр хүмүүс нь физикч гэдэг ингээд ягаад гэвэл чи одоо математик физикээ судлаад ингээд бүр хүнд нь ороод тэгвэл тэгээд хүмүүс ингээд тус тус нь хуваарж өгөхгүй болохоор байцсан. Нэг хүн яг бүгдийг хийдэг юм баг болсон шээ. Харин яг үндэ тэгээд математик гэдэг чинь юу юм бэ гэхээр физикч зөвөр ингээд физикч ингээд физикээ судлаад явж байгаа гэж үздэг тийм. Энэ бол нэг бодлого авчих ял. Тэрийг бодох бол тархин дотор оруулж байгаа тэр чинь математик байхгүй. Яг тэр чинь ингээд салангад юм юу ус байх. Тийм. Нэг юм өгнө хоёр тал маяг тал. Тийм. Юу физикчд болохоор одоо явж явж ирсэн одоо сүлдээ одоо тэр евклид юм биш. Хавтгай биш геометр дээрх ийм нэг бодлого одоо юу онол гаргаж ирээд тэ харьцангуй онол ч юм уу тийм. Тэг гаргаад ирэнгүүт тэр ч одоо математик дээр тулгуурлаад гаргаад ирж байгаа шүү дээ. А тэгсэн тэрний дараа болохоор математикчд
тэрийг ашиглаад одоо хар нүхийг нээж нээсэн гэж одоо би сонсч байна л да. Тэгэхээр одоо математикч чинь бас математик ашиглаад тэгээд нэг бид нэ телескопорч ажиллаж амжааг байгаа хар нүхийг ингээд амжилттай дээр үйд. Тэр чинь бол физик гэж ярьж шээ. Одоо физикийн тулгуур онл бий болгодог харьцан бүрийнхээ онл тий. Тэнгүүд тэр онл гэдэг чинь юу гэхээр нэг тэгштгэл ингээд бичсэн тий. Тэгээд бас ингээд тэр онлоо хэрэглэдэг хийсэн юм гэж тий. Тэгэл тэрэн дээрээсээ цаашаа хүмүүс за энэ онл үнэн болов яах вэ гэж яваа шээ тий. Тэрийг яг нэг талаар математик гэж хэлж болох. Гэтэ хүмүүс тэр чинь бид нар бол физик гэж ярьж байгаа. Бид чинь онлын физик. Энэ одоо энэ чинь бид нар бол бас подкаст хийх нэгдүгээр бас сая эхэндээ ярьсан тий. Математик физик аль нэгээр нь тийм их гүнзгий мэрэгшээгүй жирийн хүмүүс өөрөлд хэлж дээ шүү дээ. Тэгэхээр өнөөдөр Монголд одоо жишээлбэл ялангуяа монголчууд сонсож байгаа нь Монголд бол ийм тулгунтсан асуудал байна л да. Жишээлбэл математик ойлголт хэрэгтэй хэрэггүй явуулна явуулахгүй гэдэг асуудлууд яригдаж байна. Тэрс нь жишээлбэл манай хүмүүс жишээлбэл математик ойлголтоор бэлддэг. Монгол хэлний ойлголтод оронгууд нь одоо манай охины нөгөө онон баг болонгууд нь манай охио очоод нийслэлийн боловсролын газар дээр очоод энэ ягаад би энэ бол логик хувьд бол ийм байна гэдэг манай охин нөгөө монгол хэлнийхээ ойлголт юм тайлбарласан чинь нөгөөхийг шүүжсэн нөхөр нь би ингэж бодож байна гэдэг аахгүй мөн энэ монгол хэлний энэ асуудлыг би ингэж бодож байна гэдэг аа зөв нь бол тэр логик хувьд зөв мөрөө гэж шүүх юм эсвэл би ингэж бодож байна гэж шүүх юм тэр үс тэр ч одоо монгол хэлний асуудал болоо Монгол монголчуудад таарч байгаа проблемын тухай ярихад ягхаар энэ одоо яг жирийн сонсогчд тийм энгийн зүгээр жирийн одоо энэ чинь интернет сонсоод ч юм уу ариад сонсож байгаа хүмүүс энийг сонсож байгаа шүү дээ. Тэгээ энэ талар ган төнгөр доктор юу гэж байна? Ари тэр одоо тэр олимпиад нь ямар дүрмтэй байна тэр дүрмээр л байна. Одоо одоо шин хэлснэр болдог бол тэр нэгээр л дүрмүүдээ тэгээ заасан бол тэр нэгээр л байна шүү дээ. Төрөний математик ихэр нөгөө аксиом тодорхойлоод нэг онол бий болоод өөр нэг нэр хасаа тэнцэж юм нэг өөр аксиом тодорхойлоод өөр онол бий болгочихвол өөртөө өөрөө хорн маргаж яах гэж байгаа юм биш. Тэнийг юм маргаж удахгүй байна. Тэгэхээр яаж ч дөрөвтэй л байх гэхдээ. Цаанаасаа нэг тогтоцсон дөрөвтэй тэрийгэ дагах хэрэгтэй. Тэгээ бүгдээрээ дөрөв за энийгэ дагая гэдэгт тохиролцсон. Тэгэл тэнийг үрэл яв. Аа тэгээ нэг энийг дагая тохиролцоод нөгөө нэг дэлхий автхаа гэдэг ийм л нөгөөх нь бөөргүй гэсэн чинь бөөргүй гэсэн чулууг зохиод алчдаг шиг болох юм шээ тэ. Тэнь чи өөр л бай. Одоо нөгөө олимпиадыг яаж явуулах вэ гэдэг талаар тэ. Ямар нэг дэлхийн тухай шиг тэрний тухай талаарч байгаа шиг. Яг зөвөр олимпиад хэрэгтэй юу үгүй юу гэдэг асуудал ярил шалгав. Яг тийм. Энэ бол нэг шиг явж байна. Боловсролын салбар руу орж байгаа. Жишээ нь Япон бол их олимпиадыг сонирхоод байдаг ард юм биш л тэ. Гэтэл бол дэлхийн даалгавраа эрдэнэ төлж юм тийм ээ. Технологийн салбар нь хүчтэй явж байна. Соёлын судалгаа нь хүчтэй явж байна. Тэр дүн нь яаж юм гэхээр бүх хүмүүсээ одоо 100 хэдэн сая ард юм байна шүү дээ. Бүх хүмүүсээ тэгш аль болох тэгш боловсрол олгож чадж байна. Тэгэхээр чин бүх хүмүүсээ ихэ хүчин чадлыг татж чадж байна тийм ээ. Тэгээд боловсролынхаа стандартыг өндөр авч явж чадж байгаа байхгүй юу? Монгол бол алаг цаг байгаа учраас яа харахгүй олимпиадын өвлөх бай, тийм ээ. А хэрэв бүгд маш тэгш хэрэгтэй, маш сайн сургалттай байсан бол олимпиадыг сонгох хүний тоо бас хэр өндөр байх вэ гэдэг бол өөр асуудал, тийм үү? Тэгэхээр энэ системийн догтлол ахаар яа харахгүй боловсролынхаа одоо нөөцийг одоо дутагдталтай талыг бүгэлэх гээд яг л олимпиад байх гээд байна шүү дээ. Байх гээд байгаа. Яа одоо харийнхан талбаа тогтоох. Нэг харийнхан хүрээд ирлээ гэж тэр дайсвал бид нар харийнхныг олоод чинь. Тэгээ албаа тогтоочлаа гэж бодоход тэд нэртэй одоо ямар хэлээр ярих уу гэдэг асуулт гарч ирж байна шүү дээ. Тэгмэд одоо ер нь би тийм сонсч байсан л та. Бидний хэлээр биш одоо математик хэлээр ойлголцох боломжтой. Ягаад гэхээр математик бол одоо ертөнцийн дээр үнэн байх юм бол шал тустай бидний хэлийг мэдгүй тэнд хүчж байгаа харийнхан ч гэсэн математикийг бас нэгээд яг бидэртэй адилхан математик нээж олсон байх боломж магадлал амир өндөр байгаа даа шүү дээ. Альсгүй зайлшгүй математик яг тэнд тэдний математикийг хүчүүлсэн байх хэвээр болж байгаа шүү дээ. Одоо хамгийн одоо эхний жишээ гэх юм бол нэг алдартай анхны тооны жишээ шүү дээ. Контакт контактер гардаг. Тэгэхээр
энийг одоо энэ талаас нь харах юм бол та юу гэж бодож байна? Одоо өннө бодлаа юу? Тэр бол маш өндөр магадлалтай гэж бодож байна. Харин яг их хаач байсан гэсэн тэгээд тоо, натурал тоо гэж байна. Нэгээ судлаад юм тэгээд. Тэгээд хүмүүс шууд анхны тоо маань дээр очиж шүү дээ. Тэгээд анхны тоо гэж гараад ирсэн. Зөв дөрөлтэй шүү дээ. Цифрын яг нь цифрын систем бол өөр л байна. Тэр юм өөр тэмдэглэгээ дүрсэлдэг бичдэг хэлбэр нь. Дүрсэл нь өөр. За цаад энэ хэлж байгаа нэг юм нь бол зөв тогтол нь бол логик юм тийм үү? Тэр нь бол одоо гэхдээ харийнхын ч гэх мэт дэлхийд өгсөн тийм юм анхдагтай байх. Одоо ронто ашиглаж байгаа нэг улс дээр бид нар очиад тоогоо үзүүлэх юм бол хий нэг ойлгохгүй шүү дээ. Ромто мэдэхгүй. Гэхдээ ард нөгөө нэг за энэ нэг гэдэг тэр ойлголт бол хоёр нь нэг адилхан байх хэрэгтэй байна. Тийм учраас одоо за тэгш тоог бол яг хөө ингээд шалтгүй юм. Салгаа ачлаа гэж бодоход анхны тоог бол цаанаа өөртөө болон нэг тоо гэдэг зэрэг логикээр бол хорн хандлттай бичлээ л тэгэл яадаг юм аа. Хил мэтэрлээ. Эснээс нэрээ хуруу муугаар. Хатчин бас чиглэлээс юу математик чи өөрөө бас ер нь юу юм бэ шүү дээ. Хил юм бэ шүү дээ. Мэдээлэл дүрстдэг. Одоо бид нар Монгол хэл, Орос хэл, Англи хэл гэхээр хилэн цагаан тоо. Цагаан тоог нь одоо нэг тэмдэгтүүдийн олонлог байдаг тийм ээ. Тэгээд тэр тэмдэгтүүдийн хооронд тодорхой юм арга бод дөрвөн дэх холбож одоо үүлөр үг хөтэй. Тэр нь болохоор үгийн сан, лексикон. Дараа нь үгнүүдэд тодорхой семантикийн дагуу болохоор үүлбэрийг нэр болоод. Үүлбэрүүдэд яаж хоорон холбож юм параграфтай чинь хэрэв найруулга зүч хэд юу гэж байна. Тэгэхээр яг зүгээр тэмдэгт төстэй математикс бас ер нь тийм төгсгэн хэл юм. Аа нэг ашигладаг нөгөө тэмдэгтүүд цагаан тоонууд нь болохоор юу гэдэг нь тоонууд ч юм. Тоо гэдэг нь болохоор цифрээс бас өөр цифр гэдэг нь болохоор тоог илэрхийлж байгаа. Тэмдэглэг бичиг юм. Тоо нь болохоор утгал гэсэн. Тоо гэдэг нь утгал гэж хэлэх юм байна. Ямар нэг хэмжигдэх юм. Ямар нэг юм. Тэгэхээр одоо тэмдэглэгээ яг жигэр тоо нь байгалийн өвдөлтийг одоо илэрхийлсэн. Байгалийн өвдөлт болгонд харгалзуулсан одоо нэг тийм утгач гэдэг. Гэтэ одоо чи манай математикт ч манай та манай л их юм да тийм гэдэг. Одоо байхгүй нэг юм байгаад байгаа шүү дээ. Одоо чилэл 0 гэдэг ч юм уу, аль хязгааргүй гэдэг ч юм уу. Эсвэл нэг одоо утгагүй гэдэг нь undefined Монгол. Санаачлаар ч утгатай. Одоо манай нот нот гэдэг биш үү? Программ юм уу? Тийм тийм одоо шинэ шинэ юм надад байна. Яг нь тэрүүгээр бол бид нар ойлгохгүй юм гадаггүй тийм. Одоо чил 0 гэдэг та харийнхан байх бол магадлал баг байж магадгүй. Тэр бид нар энд ингээд сансрын хөлгөөр ирдэж байгаа гэхдээ 0 бол байж таараа. 0 байж байж сансрын хөлгөөр ойлгохгүйгээр шинжлэх ухаан хөгжихгүй. Тийм. Ба харин 0-оос ч болоо шинжлэх ухаан хөгжөөд байгаа гэж байж байгаа шүү дээ. 0 байж 0-оос хасгараа болоо шүү дээ. Хасгатаа комплекс таа гэдээ хөгжиж байгаа. Яг нэг шууд хасгат нэг гэд доошоо явчих болохгүй гэж. Тэгээ тоолоо их яаж авах болох гэдэг нь шилдэв. Нэгдэр нэмгэн хасах нэг гэж байна шүү дээ. Тэгэхэр чи юу болох вэ? Тэг тэг. Байхгүй, тийм тоо байхгүй. Наа чи боломжгүй гэх юм бол тэгээд нэг гүрдэж байгаа хэрэг болох юм шиг шүү. Нөгөө лог системээ зөвчихэд. Одоо бидэрт юу? Одоо нэг хонь үйж хагаад нэг л гэж нэрлэсэн шүү дээ. Хасах нэг хонь байж болно шүү дээ. Тэг хон байж болно те. Хонь байхгүй бас те. Хонь байхгүй байгаа гэж тэг хон гэж нэрлэдэг. Жишээ нь 8 гэдэг те. Худалдаа 8 гэдэг бол. Хасах нэг хон гэдэг бол тухайн хүмүүс өртөө байгаа шиг багхгүй. Тэгж байгаа тэгж том байсан. Баланса өрөө дараад 0 хоньны өртөө боллоо, 0 дөрвөө боллоо гэсэн үг шүү дээ. Хасах нэг бол зөвхөн төлөвийг л илэрхийлж байгаа. Ингэж төлөв байдаг гэж. А 0 гэдэг ойлголт орж ирснээр математикийн хөгжил том ёо юу болсон шүү дээ. Ер нь ингэж 0 гэж тэр томьёо анх хэзээ үлсэ. Тэр энд гэсэн 6600 оны үед ч юм. Хамгийн хасхтаа тэгээ 0 гэж тэр их нь одоо миний санджаар арьяб хатаж байна. Яг гоо зүгээр миний хэлэх гээд байгаа санаа болохоор 0 болохоор тов биш байгаа даа гэх юм. Тоо биш. А гэхдээ тэмдэг байгаа. Гэхдээ шал өөр юм нэрлэх. Одоо таньхаар бол нэг манай ертөнцийнхээр байхгүй нэг юм бид нар нэрлээд байна шүү дээ. Тэг чи яг тэгж ярьчихвал бол бүх тоо ч өөрөөсөө тэмдэг байх. Юу ч биш. 1 2 гэсэн гээд цифр гэсэн. Цифр гэдэг нь тэмдэг. Санаа хэсэг гэдэгтэй адилхан. Тэг. Дүнгүүд 1 хон бол байгаад байгаа хоныг л бид нар 1 хон гэж нэрлээд байгаа шүү дээ. А 0 хоныг бол бид нар байхгүй юм нэрлэж чадчихсан. Тэгэхээр нэг хон гэж авч байгаа бол сүултээр нэгний тооч нь хон модтой байх магадгүй зүгээр нэг абстракт абстракт байх шүү дээ.
бүх тохиолдолд хэрэгж болох боломж. Зөвхөн одоо тий бодит зүйлийг биш тий. Хийсвэрлэж болох зүйлийг хийсвэрлэж байгаа юм. Асуусан бодит биш болгож байгаа биш. Бүх тохиолдолд хэрэглэх боломжтой болж байгаа. Тэр ингээд одоо хийсвэрлэлтэр тэмнэлээ байдаг шүү дээ. Тийм биз ч. Темплейт, темплейт гэж байна шүү дээ. Темплейт юунд ч хэрэглэж болох. Тэгээд одоо өнөөдөр энэ подкаст дээр одоо чилээд одоо нэг тэрэстэд сурчсан физикч одоо инкот доктор байна. Одоо Монгол физикээ сураад дараа нь одоо Нидерландад математикээ сураад нэг одоо Канадад Маккелиг сураад энэ математикийн профессор байна. Хаяр яаж яваад ингээд тоонд илүү их одоо юм гэдэг мэрэгшг тийм шаардлага гар. Тийм юм ягаад ингээд тооругаа ингээд илүү их Коммуни хот та онлайн физик сурч байгаа шүү дээ. Тэгээд онлайн физик гэж нэг л бахан тоо болж байгаа шүү дээ. Яг л мэдээж ихнээс тоон дээр байсан. Тэгэл тэгж яаж болох сүлдтэй онлайн физик гэдэг нь загварчлал гэдэг компьютер физикийн загварчлал болдог. Тэгээд цааш цаашаа тэр компьютер дээр болж байгаа алгоритмууд та яаж анализ хийх юм бэ гэдэг нь тэгэхээр математик болоод байна. Тэгэхээр ерөнхийд бол одоо нэг астроном гэж үүж байгаад астрологи гэдэг одоо нэг зурхаа морхоолоо авчихсан шүү дээ тий. Тэрнтэй адилхан бас нэг математик гэж үүж байгаа нь намролог ч юм уу одоо тэрийг одоо юу гэх юм тоо судлах гэх юм да одоо юу гэх юм дээ намролог наа тоон зурхаа гэх үү тий. Эцэстээ энэ нэг зурхаа чинь бас явсараж тоолол очиад байгаа юм шиг. Ийм би бол их гэж анаад. Зурхай гэдэг бол тухайн одоо шинжилхэн хөгжөөгүй үед хүн арт хүн ямар ч байсан тодорхой хэмжилт хийждэг гэж хэлж байгаад амьдралдаа ямар нэг юм давтамж тодорхойлсон байх. Хавар болохоор тэгдэг одоо сар тэнд байлддаг юм. Тэр үед одны аймгийн тэр одны аймаг тэнд байлддаг. Тэгээд учир шалтгааны цаад очих шалтгааны ойлгоо учраас энэ зүй тогтолт цаана үйл шигээ ямар нэгэн хүчин зүйл байна гэж боддог байсан юм шиг байна. Одоогийн шинжилгээнд бол энэ одоо зурхач гэдэг юм уу тийм бол химжилтэд өгөх нэмэр байхгүй. Тэгээд тамаглал дэвшүүлэхгүй батлах тамаглал. Шинжилгээнаас илүү гасан ямар ч юм дэвшүүлэх. Тэгэхээр энэ бол зүгээр боломжлох юм да. Тэрнээс биш одоо шинжилгээнд бол нэмэр болоод байгаа. Зүгээр яг нь зурхаар маргааш чи тэгнэ ингэнгэн гэж уншиж зүгээр байна. Зугаацдаг л. Одоо ч нэг эмнэлгийн салбарт юг амир одоо астрологиг зурхаг амир хэсгэлдэг гэж би сонсч байсан. Одоо жишээлбэл нэг статистик биш үү те. Одоо хэмэл оюу ухаанаар ч юм уу одоо тэдэн сарын тэдэн төрсөн тийм өвчнөр өвчлөх магадлал хэдэн байна гэдэг магадлалыг олчих юм бол тохон үнийг тийч амар олон дата нэг өгдөл төр тулгуурлаад тийм статистик шиг дүнлэж байгаа шүү дээ. Тэгээ дараа нь тэр хүнийг зөвхөн он сарын асуугаад онцлогоо хийхээ өмнө за энэ хүн бол тэдэн сарын тэдэнд төрсөн юм байна. А ийм өвчин цусан багт хэдэн өвчлөх магадлал тэгээд тэр шинжилгээний үүдний төрүүлэлт хийчихэд ер нь бол ингээд таарна гэдэг но өндөр магадлаараа ингээд таарчих гээд байгаа байхгүй. Тийм юм бол зухаа биш ахир байхгүй гэж бодож байгаа. Яг одоо бидний анхны нөхцөл ажиллах нь бидний орчин ажиллах нь биологийн процесс бол явдгаараа явна. А тэгж яхад одоо тэр хол байгаа од бол гравитацаар л нөлөөлж штеп. Тэр гравитац чинь одоо бидний энэ идж байгаа хоол ундны төвшин нөлөөлж чадахгүй тийм ээ. Тэр чинь бол бас л зурхаал л болчих юм байна. Яг бодит статистик гарах юм бол бүгдээр ингээд юм юу хавтгаал юм. Хавтгаа тийм. Ямар ч энэ тэнд нэг алдааны мочтой бужаасаа гарсан тийм аномал үзүүлэхгүй. Одоо юу гэсэн үг вэ? Одоо 3 цаг төрсөн хүн төрүүлж өгдөг тийм юм ул ажиглаад байна. Тийм анхнаасаа тэдэн сарын тэдэн төрсөн хүн тийм өвчин тусах боломжтой гэдэг аксиом тавьчих чинь өөрөө
одоо математикийн хувьд бол тийм хангалттай зөв логиктой тийм аксиома гэж үү. Гол нь шинжлэх ухаанаар батлагдааг үү, тийм ээ. Бүхэн хор тадар тусна. Эцсийн хоол магадгүй. Эцсийн хоол хамгийн том өрөөс бүрдэлт нь орч хамгийн том, тийм ээ. Тэгж байхад тэнд байгаа од зөвхөн гаригт манай нарны системд бараг нөлөөлөхгүй од бол нөлөөлнө. Нөгөө тэр генетикийн өөрчлөлт оруулаад хор тадар тусна гэдэг бол одоо шинжлэх ухааны хувьд бол харахад бол их. Гэхдээ одоо магадлал гэдэг чинь өөрөө бол математикийн салбар үү, тийм ээ. Статистик. Тийм. Магадлал бол статистик ч юм бол ингээд математикийн салбар, тийм ээ. Тийм. Математик статистик гэж байна, тийм ээ. Тэгээд статистик чинь ерөнхийдөө математикаас болж тусдаа юм маш том салбар. Бас тусдаа салбар гэсэн үг, тийм ээ. Ерөнхийдөө зөвхөн статистикийг бол яг онол туршлага хоёрын гол нь байж байгаа гэж юм ярьдаг л дээ. Одоо бидний мэдээ бүх шинжилгээ хаан ингээд нэг өдөр нороод онлаа гэхээр яаж үлдэх юм статистик гэж байна. Асуудлыг бол нурж унахгүй байгаа юм шиг. Ирэх юм. Шинжилгээ хийх үүсэх бол бас том юм. Маш чухал зүйл. Гэтэ математикээс тустай юм биш. Одоо тэгээд энэ тустай байх математик гэж хэлж болох л та зүгээр юм тийм шээ. Гэмжил хөдөлгөөний бүгдэн дээр нь оруулж байгаа. Яг бодит өгөгдлөөр математикийн үед ингээд хэд нэг бодогдгоо бодлогод гэдэг ба шүү дээ. Тэр талаар жаахан ярил өгөө сонирхолтой юм шүү. Тэрнээс өмнө зүгээр хийч яг үндэ бол физикийн салбар гэж болно шүү дээ. Тэгэхээр хиймич гэхгүй бол тэрний шиг л статистик ч ингээд өөрөө юм амар том болцсон болохоор математик дотор оруулахгүй зүгээр ингээд гадаа нь болчихж байгаа. Та бэчи. Математикаар батлагдчих. Математикаар батлагдчих. Дэмжлэг маань эцээ статистикийн онолоор болчихно. Статистикийн онол чинь одоо зоож хийдэг ихэд 50-50% гэж математикчид үздэг байгаа шүү дээ, тийм ээ. Магтлаараа бол тэр нь бол тодорхой, тийм ээ. Тэр маань статистикийн жоохон зүйл болсон шүү дээ. Нэг магадлал нь болохоор 50-50% гэдэг, математикийн бол 50-50% гэж хэлдэг. Маш статистик жоохон зөрөөд ингээд статистик чинь тэр хэлээч тэгэж хэлээч байвал яг үгээр судлаа шүү дээ. 50-50% гэж хэлээд байгаа. Жишээ нь зоосон сүлдээл боох магадлал нь 60%. Тоогоор боох магадлал нь 40% байвал тэрийгээ л аваа яваа. Тэр чинь бисээ зоосон гэдэг нь сүлдэж биш, тооч биш. Босоогоор тусах магадлал бас байгаа. Зарим байгаа. Тэрийг оруулах нь бол өөр аксиом гаргаал тэгээд судалгаа хийх бодлоо явьчих. Одоо хиймэл оюухан гэдэг сүлийн үед одоо энэ чинь нэг улс төр эдийн засаг гэж одоо дэлхийн хөгжлийн ирээдүйн чиг хандлагыг тодорхойлох гэдэг шүү дээ. Тэгвэл энэ чинь одоо шинжлэх ухаан чинь болчлоо, математик чинь болчлоо, одоо статистик чинь болох гэдэг нэг хиймэл оюухан бас нэг тусгай салбар болох гэдэг. Би бол ингэж ойлгож байгаа. Яг жишээ нь нэг тухайн системийг судлах гэдэг хиймэл оюухааны програм бийлтлээ тийм ээ. Тэгэхээр тэрийг сургах гэдэг асуудал болж байгаа. Тэгэхээр статистикээр зөв тааж байгаа шийдлүүдийн энийг сонгох ёстой гэдгээр ингээд аваа явчих штеп. Тэр нь бол эцээ статистикаар л шийдэгдчихэж байгаа байхгүй. Тэгээд ингээд сайн сургацсан хиймэл оюухан бол багтлаараа энэ нь хамгийн өндөр байт юм аа. Тийм. А тэгэхээр статистикаас давуу тал нь болохоор хурд ихтэй. А муу тал нь болохоор 100% байдалтай биш бас байх магадлалтай. Яг тэгэхээр эцсийн статистик чинь бүх боломжийг авч үзэж байгаа шүү дээ. Тэрнээс тойрч гарна гэж байхгүй. Тэр нь бол одоо математик хэв чиг заасуул. Тэг чинь одоо заавал тийм байх ёстой гэж гол нөгөө хүмүүсийн олох ёстой шийдийг илүү холдон олж ирдэг. Нөгөө цэвэр статистикаар ингээд ямар ч нөгөө сургалт хийгээгүй гэх юм да. Анханаас нь эхэлдэг тийм уламжлалт програмаас илүү хурдан болохоор эхлээд сургацсан учраас статистикаас сургачихж байгаа байхгүй юу? Тэгэхээр чинь тэгээ статистикараа шалгачихж байгаа шүү дээ. Тэгэхээр зөв чиглэл рүүгээ явах магадлал нь өндөр. Гэтэ хизээч статистикийн алдаанаас бага алдаатай гарах боломж олохгүй шүү дээ. Математикийн үед бол статистикийн онолоор төгөлт нь юм байгаа бол магадлал нь байгаа гэдэг нь
Тэгээд ингэж яриад байна шүү. Одоо Java-сыг төгөлгөхэд байна шүү. Тэгэхээр хэрвээ магадгүй тэ амьд организм ч юм уу тэ магадгүй амьд тийм одоо атмосфер байгаа бол Java-сыг төгөлтэй байна аа ерөнхийдөө бол. Тэгээд энэ гоё юу? Аа мэдэхгүй юу? Нормал төгс зэрэг шүү. Одоо Java-сыг төгөлгөхэд ингээд тийшээ босоод доошоо буугаад тий ямар нэгэн өсөлтөө өгөөл буцаад доошоо байдаг гэсэн. Аа ер нь тийм универсал төгөлт гэдэг юм байна. Тийм үү. Эхтоны хувьд ухаандаж тий ухаандаж жишээлбэл ингэж ажиллаж байгаа. Эхтоны хувьлаас зүрдэг байгалийн үүсгэл байх боломжгүй тий. Одоо хэрэг чинь тэгэл хэрэг нэг тийм универсал юм байна. Одоо ухаандаж жишээ нэг оо хүн болгон фейсбુક хэрэглэж штт тийм үү. Одоо зүгээр жирийн хүмүүс зөвөрөл шийдэж байгаа шиг яриад байна. Фейсбુક хэрэглээд нэг одоо 100 мянган хүнтэй групп үүсгэчихжээ. Үүсгэчихжээ. Тэгэхээр тэнд бол жишээлбэл юу гэдэг юм. Яг тэр хүмүүс одоо насны бүтцийг ингээд аваад үцхээр жишээлбэл яах вэ? Одоо дунд тийм төгөлт гарна. Тэр төгөлт нь бол хэрвээ ингээд төгөлтийг ингээд анзаарч харуул гаусын төгөлтөө бол энэ ингээд тийм нэг нормал ажилтдаг тийм групп байна. Аа гаусын биш төгөлт бол энэ одоо төгөлтөд ажиллавал энэ заримдаа ажиллаа заримдаа ажилтдаг эсвэл идэвхтэй идэхгүй хүмүүс байна гэж ингэж хараад байна уу юу? Гаусын төгөлт би сая тэгшээ ах хэлсэн дээр нөгөө жоохон дэлгэрүүлээд нөгөө 100 мянган хүнтэй групп дээр тасаа ярьж байгаа фэйсбүүк ямар групп вэ? Зарим ч юм уу ингэж ямар ч юм. Тэрийг шиг баг нэг шүү. Тэгээд тэр групп дотроос тэр групп дотроос юу насаар нь ингэж насаар Instagram байгуулчих шүү дээ. Нөгөө 100 мянган энтри аваад тэнгууд одоо жишээ дунджаар болоод тэгээд жишээ заа нэг 30-40-тэй хүмүүс байлаа гэхэд ер нь бол яг 30-40-тэй пик үлдсэн нэг юм. Ерөнхийдөө нэг нормал distribution аа тэгээд а эсвэл өөр нэг одоо нэг хэвтэл инглийн дагуу бусад инглийн дагуу энтри аа эсвэл хэвтэл инглийн дагуу үлдсэн нас гэдэг хүмүүсийг хөвсгч ямар ч хөвсгч авч болох шүү дээ. Утгийн хайрц мэрч авч болно. Дуртай хоорч гэх юм уу юу гэх юм одоо нөгөө нэг астролог руу орч тэгээд Facebook өөрө тэн хамгийн хичтэй бичлэг рүү орж ирдэг. Бичдэгч тэгээ одоо пост их бичдэг итгэхээр нь бас яаж болно. Би шигээ хам багсаад хамгийн хичтэй. Би шигээ баг шиг. Гол эсгэр бол хэрэгсээ. Тэгээд энэ нэг авч байгаа хувьсгч нь ямар байгаас хамаарад за жишээ нэг юм нэг тал руугаа юм скрул одоо хазайцэн distribution жийж болно. Скрул л зүгээр юм хавтгайж байж болно. Скрул л одоо яг ямар төгс гарах нь бол яг тэр хувьсгч яаж сонгож авч байгаа хамаарал болж байна. Тэр хазаал нь тэр гадны тэр нөлөө мөлөөд одоо гадны орон орны нөлөөнд оруулахаар аль нэг тийшээ хатчих болох юм. Нийгмийн тоостгсан амир том бүл алгоритм болчихгүй. Бүгд пост хийх юм. Шинэ одоо мэнэн одоо дагагчтай ийм хүн байлаа гэж бодъё тий. Аа тэгэхээр ч тоо хүний бол тоо хүний дэмж байгаа хүмүүс ерөнхийдөө дагна тий. Тэгэхээр ч bias гэдэг юм аа одоо илүү төц тийм ёо параметр аваад ирж байгаа байхгүй. А муудаг хүмүүс бол тэр хүний одоо Facebook дээр дэмждэг тийм байх магадлал нь багасч шүү дээ. Тэгэхээр ч bias одоо нас гэх юм одоо хэдэн настай бол тэрийг дэмжиж магадгүй одоо нэг цонгол болж ийлээ гэж хэлдэг л дээ. Хэдэн тестэш настай бол ардын намыг дэмжиж байгаа гэдэг. Тэдэс тоош настай бол ислам байж байгаа гэдэг юм уу нэг иймэрхүү судлаа хийх юм бол энэ ч бас нэг тэр яг хүмүүс индустриалогтэй яаж холбогдж байгаа гэж байна. Тэр судлаа хийн шүү дээ. Тэр нэг зүгээр л гар мэдээж одоо жишээ тэр яг насныхаа нөгөө хахалт энэ төрөөс хамаар айгүй тийм аномал гэдэг юм ингээд шил тийм өөр нэг юм хийж болохоо тэр ямар ч ялгаа байхгүй юм. За тийм бас тэр үнэхээр яг асуусан юм дэмжиж байгаа гэж байна. Тийм шүү дээ болохоор бол тэгээд статистикийн тийм тестүүд хийгээдсэн шүү дээ. Түрүү нөгөө нэг 5 sigma гэсэн тийм. Тэрийг хийж үзээд оо үнэхээр чинь яг нэг юм байна гэж хэлдэг тийм тестүүд байгаа. Тэгээд тэр бол астрологтой холбоогүй. Астрологч нь бүр өөр тэр хэдэн олон гэрлийн жилийн цаана байгаа одны одоо одноос цацрч байгаа тэр бүгдэн гэрэл өгөөл тэрнээс үзүүлж байгаа амар 0-с баг ялгаагүй тэр гравитац нь дэлхий дээр байгаа амьд өрөө. Яг гоо астрологийн би яг нэг тэр талаас нь биш. Нөгөө нэг статистик одоо хэмэл уухаан өгчөөд одоо орчин үеийн нэг астролог гэхээр шууд нэг астроном лугаа биш.
зурхаа гэдэг үгдээсээ нөө статистик дээр тулгуурлаад яг нь нийгмийн шинжлэх ухаан чухал байж байна. Нийгмийн шинжлэх ухаан хичнээн хов нь астрологийг дагах үе. Хичнээн хов нь шинжлэх ухааны үзлийг дагах үе гэдэг энэ бол нийгмийн шинжлэх ухаан хамаатай байж байна. Сүлдөөр астролог биш зүгээр астрологийг хэн дагадаг вэ гэсэн тийм судалгаа. Астролог ч яг нь тэр гарахтаа бол хүний нөгөө сүсэг бишрдээс үүссэн юм байна. Биткойн гэдэг бид юу вэ? Крипто валют гэх юм. Тийм. Би цаа нэг яг ямар ололт амжилттай технологийн хэрэгжих юм эсвэл одоо нөгөө нэг юм юм бэлээ яг биткойн түүхч юм болохоор нөгөө нэг анх нөгөө .com bubble гэд харсан штэ одоо гинт интернет гэдэг юм гарч ирэх юм байна энэ штэ балайг нь авах юм байна одоо ерөөсөө хүн төрөлхтөн амир юм хийчлээ гэл тэгэл одоо нөгөө нэг тэр үед нөгөө нэг silicon valley бүр амир их стартап бүр байгуулагдал амир одоо нөгөө нэг компаниудын үнэн хэсэл тэгэл ингэж хөөсрж явж явж байгаа нэг өдөр хаграад .com bubble гэдэг юм ирлээд ягаад тэр нь хагарсан бэ гэсэн чинь ер нь бол нэг яг энэ интернетээр мөнгөн говьлог хийх боломж байхгүйгаас болоод хагарсан байгаа байхгүй ягаад тэр үед нөө хүмүүс ямар ч засгийн газраас хамаарлаггүй ямар ч одоо нэг банкнаас хамаарлаггүй ямар ч төвлөрсөн нэг байгууллагаас хамаарлахгүйгээр бид нэр мөнгөн говьлог хийж болдог бол интернетээ ашиглаад гэдэг одоо тийм одоо юутай болцсон одоо хүлээлттэй болцсон тэгээд тэгж чадахгүй ингээд нэг хугацаа алдаад баг хугацаа алдчих юм шиг нөгөө нь ч одоо болохгүй шүү дээ гээд тэг ингээд ер нь бол .com bubble хагарчихсан дараа за энэ төвлөрсөн байдлаар шийдэх хэрэгтэй байна гээд банкнууд нь өөрсдөө интернет рүү ороод тэгээд нөгөө криптограф гэдэг юмнуудыг чи ашиглаад одоо ингээд интернетээр говьлох хийх боломжтой болж байгаа юм байна. А гэхдээ нөгөө нэг төвлөрсөн одоо юу н байсаар юм шиг одоо удирдлага нь заавал тэр гуравдагч нэг дундын этгээд байхгүй бол юугаа хийж чадахгүй, хүлгийг хийж чадахгүй. Тэгсэн чинь блокчейн гэдэг технологи нь болохоор яагаад одоо тийм онцгой болсон бэ гэдэг юм чинь. Яруусаа яг айлах нь банкнуудын ашиглаж байгаа криптографик ашиглангуудаа яг нөгөө хүмүүс анх мөрөөдөж ирсэн. .com bubble-ийн үед мөрөөдөж ирсэн, мөрөөдлийн бий болсон байхгүй. Ямар ч дундын байгууллага байхгүй, ямар ч туршилт байхгүй, ямар ч төвлөрсөн одоо тэр одоо дундын нөхөр байхгүйгээр интернетийн говьлог хийх боломжийг нь олгосон. Тэр үгээр амар давалттай. А тэгээд яг криптографик гэдэг чинь өөрөө математик шүү дээ, тэ. Өөрөөс яг л математикийн бүр ингээд нууцлал аюулгүй байдлыг бүр ингээд математикээр баталгаажуулсан юм байгаа даа. Яг энгийн үгээр хэлвэл тэрийг одоо яаж биткойн цуглуулж байгаа гэж одоо яг юу вэ? Яг л мөнгө цуглуулж байгаа тал байдаг. Тэгээд нэг валют цуглуулж байгаа юм шиг. Ерөнхийдөө нэг тийм үнэтэй зүйлийг цуглуулж байна гэсэн үг юм байна. Тэгээд зөвхөн биткойн гэдэг нь зөвхөн хоёр хүн хоорондоо би чамаас нэг юм аваад гэж байна. Худалдаж авахгүй мөнгө хуваалцлаа гэж байна. Тийм. Дундын нөгөө банк гэдэг гэсэн юм байна. Хамгийн инженер бол ийм байхгүй юу? Тэрэн дээр тэрийг одоо яаж ингэж одоо бид нар хүчээр тоглож байна гэж бодъё л та тийм. Хүчээр тоглоход бид нар чинь нэг юм цаас хөдөлтэй шүү дээ дундаа. За тэр тэдэ онд гэдэг нэг одоо балансуудыг бичээд яваад байгаа байхгүй юу тэрнэр чинь. А тэгшээ нэг нь гээд газ зэрэг нуугаад ч юм уу эсвэл бид нэг олон хоног тоглож ийлээ гэж хэлдэл та. Тэгвэл ингээ хүмүүсийн гертэ харьж байгаа нөгөө нэг дан сөдөлчээсний хурчин. Одоо нэгнийхээ оног балруулдаад багсгаад өөрийнхөө оног балруулдаж ихсгээд одоо ингэж одоо дансны аргаар тэр бусад хүмүүсээ логирдох боломжтой болчих жоох байхгүй. А энэ аргаас хамгаалахын тулд бид нар яах ёстой вэ гэхээр хүн болгон өөрөөсөө дан сөдөлчих ёстой. А тэгээ нэгнийх нь дансан зөрчих юм бол нөгөө хүмүүсээ өө та нарын данс юу байна? Минийх ингээд зөрчлөө гэдэг ингээд тулгаад тэр дор ингээд сайжруулад ингээд явдаг. А тэгээд бүгд хоноо төрөөд ирсэн чинь нэг нь ингээд өөрийгөө балруулдаад нэг нь нэмээд нэг нь хасчихсан байхад нөгөө хүмүүсээ зөрж ийн гэдэг чинь консенсус гэдэг нь шүү дээ. Нэг одоо консенсус чинь зөвшөлтэй гэсэн тийм. Зөвшөлтлөөс өөр юм гараад ирэнгүүт тэрийг а энэ бол valid одоо юу биш. А хоёр бас үйл хийсэн байх гэдэг юм мэдчихэж байгаа байхгүй. Ажгүй ядаж санаатай болон сонсорго алдаа гарсан юм мэдчихэж байгаа тийм. Энд дөр хоёр хүн байвал ажиллах уу? А хоёр хүн байвал харин хэцүү болчихно тийм. А нэг консенсус төрхөнд заавал нэг сондгоон байдаг шүү дээ. Одоо нэг санал хураахын тулд сондгоон байж ижил бид нар зөвшөөрчлөлт чаддагтай адилхан. Ер нь бол тэгш нөгөө сондгоо тоотой байх ч юм уу тийм ихгүй протоколуудыг бид нар бас блокчейн дээр биткойн дээр хөтлөөд байгаа. А яг энэ л адилхан бид нар нэг яг л welcome to тэр юу вэ хүчрийн тэр нэг баланс шүтж байгаа та адилхан бүгд гараад ирсэн welcome тэрэнд тетэн төгрөг байгаа тэрэнд тетэн биткойн байгаа гэдэг энэ дансаа бид нар бүгдээрээ цог хөтлөө яваад юм гэсэн үг байхгүй distributed гэдэг нэг тахмал байдлаар нь хөтлөө явгууд хин нэгэн тэндээс ловерт ганцаар ловерт боломж болчихно. А яг боломжтой юм болохоор нэг консенсус хүрэх хэмжээний ингээд бүх хүнд ингээд тарчлаа шүү дээ. Тийм. Шалгах нэг хүн шалгах
шалгахаар чинь яаж мэдэх вэ? Нэг хүн шалгахгүй бүгд л шалгаад явна шүү дээ. Одоо ингээс би тэрнээс тэр тетэнд үргэлж шилжүүлсэн шүү дээ гэж чи нөгөө хэд нь бодлоо яриад чи шилжүүлээгүй л шүү дээ бүгд гээд олох нь гэдэг юм бол. Одоо тэр майнинг гэдэг бол тэр гүйлгээ хийхдэг байхгүй. Тэр тачаа гэж байгаа шин нөгөө тэрийг л хийж хөдөлж байгаа юм. Тий. Майнинг гэдэг нь хөдөлдөг хүмүүс нь тэдний хөдөлсөнийхөө хариуд одоо би 10-ыг шинээр авах шүү. Хөдөлт болгоныхаа хариуд би 10-ыг шинээр авах шүү гэдэг. Окей юу гэдэг бүгд нэг хэрэглэн зөвшөөрсөн. Тэгэд протокол болцсон. Тэнгүүтээ би хөдөлж байгаа хариуд өөр дээрээ 10 оноо нэмэх боломжтой бол авчиж байгаа. Тэгэл хөдөлөл өөр дээрээ 10 оноо авах. Тэгэл 10 оноо. Тэгвэл тэнд очиж байгаа олон хөдөлөх боломжтой болчихлаа. Одоо нэг 10 хүн суучих цагт 3 хөдөлөх боломжтой болчиход хэний харна яг уу гэдэг асуудал тийм шүү дээ. Одоо би шууд 1 доллартай байжснаа, 1 биткойн дээр байжснаа, 2 хүн зэрэг явуулах чинь double spending problem гэдэг одоо давхар зарцуулалтын юм асуудал. Тэгээ асуудал болчихж байгаа байхгүй. Энийг л ерөөсөө нэг интернет шийдэж чадаагүй болохоор dotcom bubble болсон. Хагараад тийм болсон гэж үздэг байна. А тэгээ blockchain энийг шийдсэн, биткойн энийг шийдсэн. Яаж хийсэн гэсэн чинь тэр 3 хүн өөр өөртөөхөө ингэж юугаа битчихсэн. Одоо над одоо таша хөглөг тэгвэл за чиний биткойн ийшээ явуулсан чи авлаа гэдэг нэг бичвэл нөгөө тийм за ийшээ явуулсан чи авлаа гэдэг биччихсэн. Тэгээ өөр өөр дээр 10 онд нэвч нь шүү дээ. Тэгээд тэр гурыг уралдуулдаг. Шоо хоёулдаг. Хин төрүүлж шоогоор нэг болчихно. Одоо тэрнийхээр явъя гээд. Тэгээ бүгд эрт гэс шоогоо хийж байгаа шүү дээ. Хин олон шоо хийснэ гээд одоо төрүүлж нэг болох гэдэг байхгүй тий. Тэгээ нэг болон гуудаа окей би нэг болгочлаа гэнгүүт тэр хүнийхээр яваад за энэ гүйлгээ зүв байна. Энэ хүнд 10 оноо нэмлээ гэдэг тэрийг аваад нөгөө хүн нөхчөнгө болчихно гэсэн. Иймэрхүү байдлаар ингээд одоо би шинэ төрлийн групп юм байна. Босс байдлаар тэр нас ихтэй даваас юм хэлтгэв юм аа гэдэг. Тэгээд тасагдаг байхгүй. Тэгээд ийм биш тэг. Би бол биткойныг нь бол ойлгочихсон. Локвит одоо бүх шалгачихсан тэр бас нөхөлтөө бас. Аа. Койно үйлдвэрлэхдээ бодлого бод гэж байна. Бодлого одоо тэгэхээр чинь компьютерийн асуудал юм байна. Ямар бодлого? Тэр нь бол нэг одоо яг нэг математикийн бодлого шүү дээ. Тэр нь чи одоо криптографийн бодлого. Нөгөө биткойн чинь одоо бод хязгаар байгаа шүү дээ, тийм. Аха. Тэдэн оноос хойш ч юм уу, тэрнээс хойш тийм бодлого байхгүй. Гэдгийг яаж хийх вэ? Одоо тэрэн дээр чинь бол яг биткойн дээр зөв протоколоор бол шийдэж байгаа. 21 саяас дээш биткойн эвлэхгүй шүү гэдэг. Окей гэх бүгд дээр хүлээж шээрээ тэгээд протоколоор шийдэж явчихсан байхгүй. А яг уу юу нь болохоор асуулт чинь яаж бодлого ямар бодлого гэдэг вэ? Ямар бодлого гэдэг гэдэг нь юу вэ? Яг ерөнхийдөө хэлэхэд шоо хийж байгаатай яг адилхан. А гэхдээ мэдээж шоо хийнэ гэж байхгүй шүү дээ тийм. Яг криптографийн хаш функц гэдэг нэг юм болж байгаа. Хаш функц нь болохоор ямар ч тоо, ямар ч текст, ямар ч хамаагүй мэдээлэл оруулангууд тэр хаш нь яг энэ тодорхой хурдтай нэг тоо гаргадаг. Зүгээр 1000 оронтой тоо байсан гэсэн, сая оронтой тоо байсан гэсэн бүхэл бүтэн одоо нууц товчоо хийсэн гэсэн, библи хийсэн гэсэн нэг л одоо орчтой нэг тийм тоо гаргадаг. Гэхдээ тэр нь замбраагүй нэг тоо гарчихж байгаа. А хэрвээ тухайн одоо нэг юм дотор бас одоо тэр бүхэл бүтэн нууц товчоо байлаа гэхээр нэг ширг цэгийг өөрчлөөд хаш функцээр оруулангууд нөгөө нэг гарч байгаа тоон нь өмнөх гарч байгаасаа шал өөрчлөлдөг. А тэнгууд би одоо урдаа 3 ширг тэгтээ тийм тоо гаргана гэж үзэж байгаа байхгүй. Тэгэл нэг цэг нь асаал нэг бодож үзэл. За урд нь 3 тэг байна уу байхгүй болох юм бол нэг рандом тоо буулгаад байна гэсэн үг шүү дээ тий. Хаш функц. Тэгэл ерөөсөө за нэг тоогийн үсгийн асаа нэг тоогийн асаа гэж янз бүрээр үсээр байгаа үсээр байгаа хамгийн түрүүлж урдаа 3 оронтой тэг тэгтээ гарсан тоо гаргасан шууд хожоод за окей энэ юу ачлаа. Энэ хүний одоо блокийг бүгдээр хүлээн зөвшөөрөгээд тэгэд тэр хүн одоо гүйлгийг батлчих чая гэсэн үг байхгүй. Тийм л бодлого онцож байгаа. Тэгээ баталцаараа тэр хүн нэг одоо биткойн. Тий, тэр хүн одоо өөрөө тэр нэг хөдөлсөн дансан дээрээ би дансыг хөдөлсөн юм чи баталсан юм чи өөр дээр 10 юм нэмнэ гэдэг юм өчсөж байгаа байхгүй. Одоо тэр дансан дээр бичиж чая гэсэн. Тэнгүүд л тэрийг хүн сүлийн зөвшөөрч үү тэр хүний данс 10 ороод ирчихэ. Тэгэд майнинг хийчих чая гэсэн. А тэгээд яагаад нэг амар өндөр мундаг машин ажиллуулаад байгаа вэ гэдэг. Тэр тоогч нь аль болох хурдан нэг одоо тодорхой баг хуцаанд тэр илүү ихийг бодож ийж бусдаасаа төрүүлж тэр тоог таах магадлал илүү өндөр болно шүү дээ. Тэгээд нэг амар олон процессор ажиллуулаад амар олон график карт ажиллуулаад сүйдээ бүр тустаа зөвхөн биткойн боддог төхөөрөмж ажиллуулаад тэ тэр бүр амар их тоог инждэг амар их одоо дулаан ялгаруулдаг тийм төхөөрөмжүүд гараад ирж байгаа.
цаглаг технологийн аруулж ирээд цаг ингээд технологи хийчихээс цаангийн хүл хийж болж байгаа нэгжэн гэжэн ингээд харуулаад тэгэл яг бизнес ашиглах гэдэг нөгөө нэг тэр чинээ бүх юм нийлэрж байгаа штэ хин хинээс хинлүү мөнгө шилжүүлсэн гэдэг дэлхийн дээр харах боломжтой байгаа даа бохгүй. Тэгэхээр нөгөө нэг асуудал одоо хин яг аль нь хиний аль нь тэр нөгөө данснууд нь хол нэг номерор байж байгаа штэ. Тэр номер одоо хэний данс вэ гэдэг нь мэдэхгүй тийм. Тэгэхээр шалтгаан юм шүү. Гэхдээ яг тааж болохгүй тийм. Тийм. Та нөгөө яг ингэж болно шүү дээ. Та надад мөнгө өглөө гэж бодлоо л та тийм. Биткойн өглөө гэж бодлоо л та тийм. Тэгвэл би энэ биткойн ямар дансаар орж ирсэн байх гэдгийг хараад тэр дансыг бүх хуулгыг харах боломжтой. Аа тийм ээ. Тэнгүүч нь таны би бүх ноотыг чинь за дансандаа хийдтэй юм. Хинээс хэдийг хаанаас хэдийг авдгийг гэдэг чинь мэд болж байгаа. Дагамын нэг хүн маш олон данстай байх юм. Тэр асуу тастай. Тэр хоолн шилжүүлээ. Үсгэн бол би таныг гаргаад ирж болж байгаа байхгүй яг таны дасууд аль вэ гэдэг нэг нэг заавал тэр чинь нэг хаалбаа холбоотой байгаа шүү дээ. Аа тэгвэл их төвхтэй байна тий. Тэгээд нэг бас шууд бизнес ашиглах. Аа тэгээд тэрнийг шийдэх боломжийг хайрлах хэрэгтэй юм шиг. Одоо бол ерөөсөө тэр одоо блокчейн системийн нэг гол одоо гол проблем байгаа юм. Тэр шийдсэн шүү. Аа шийдсэн. Шийдсэн шийдлүүд байгаа гэсэн нэг туршигдаад нэг олон нийт биткойн шиг үлэмж шиг үүдэг үү? Биткойн шилүү гарч ирж байгаа чинь нэг жинхэнэ нөө миний гаргасан тэр койн ч юм уу нөө нэг стейбл койн гарах гэхэд блокчейн биткойн чинь гэж өсөөл буураад ингээд доллартай ингээд байгаа шүү дээ. Төвөрхтэй ингээд амар хэцэлтэй. Тэгвэл тэр нөө төлбөрийн эрсдэл болоход амар хэцүү байхгүй. Одоо бид нар алтар алтыг ягаад төлбөрийн эрсдэл болгохгүй гэхдээ докторгүй болохоор төлбөрийн эрсдэл болгож чаддгүй. Би өнөөдөр нэг тал авсан чинь магаш нэг машин юм болцсон байж байгаа юм бол чинь төлбөрийн эрсдэл биш болчихж байгаа байхгүй. Хадгаламжийн эрсдэл болж байна. Commodity гэдэг юм биш үү? Тэгвэл биткойн чинь хадгаламжийн эрсдэл болчиход байгаа байхгүй төлбөрийн эрсдэл. Одоо энэ блокчейн технологи гэдэг чинь зөвхөн одоо биткойн ч юм уу тийм криптовалют биш үү? Энэ бас өөр олон янзын юм ашиглаж болно. Оо, жишээлбэл тийм. Жишээлбэл ямар юм бэ? Одоо та бодоод үзлээ. А та нэг компьютер вебсайт ажиллуулж байгаа гэж бодъё л да тий. Тэгвэл та серверийнх админ нөхгүй юу? Сервер админ юу хийж чаддаг вэ гэхээр тэр сервер дээр байгаа бүх мэдээлэл өгснөр өөрчилж чаддаг гэсэн үг шүү дээ тий. За одоо жишээлбэл би банкны серверийн админ байлаа гэж бодох юм бол би өөрөө хадаасанд нэг тег нэмээд өөрөөний дасаас нэг тег хасах хэрэгтэй. А тэрийг нь хинч одоо баталгаажуулах боломжгүй болчихж байгаа юм байна. А блокчейн систем болохоор immutable би одоо нэг үл урсах нэг л битсэн бол хийж болохгүй нэг тийм датабейс гэдэг төсөөлөд үзвэл та өөрийнхөө тэр вебсайт дээр нэг нийт хэвчлээ гэж бодъё заа. Тэгээ тэрийг одоо хийж устгах чадахгүй. Буруу үсэг оруулсан бол тэгээ дуусаа. Хийж устгах чадахгүй тийм датабейс. Тоталт нь би буруу битсэг боломж байгаа юм. Аа байга харин тэг чи залруулах байхгүй. Бидний улам ч бас л нэг нэг өдөр тэнгэр нэг өдөр галтар зүрх мөн өдөр аа. Бисээ тэнгэр байж байгаа талдчээ. Галтар байж байгаа талдч гэж хэлэх гээд. Уламжлалт вебсайт дээр бол тэр чинь зүгээр та байхгүй юм шиг устгахч болно шүү дээ. Юу би тийм бичиг үсгээ сольж болох байхгүй тий. А блокчейн тэгдгүүгээр амар давуу талтай. Одоо ер нь урт өмнө нь байгаагүй амар ч юм уу та. Компьютерийн одоо систем байгаагүй интернет байгаагүй амар онцгой тийм датабейс өгдлийн сан болж байгаа байхгүй тий. Зөвхөн бичиж болдог, нэмчиж болдог. Гэтэ хэзээч эргүүлж устгаж болдог. Тийм байна тиймээс. Төнгөд энэ чинь нэг санхүүгийн систем болгож таарч байна. За дээрээс нэг бичиж бас гэрээ нэг юм шиг тийм ямар ч. Нэг бичиж болж байгаа юм бол бусдах юм хэн бас төсөх боломж бас байна гэсэн үг л дээ. Босгосон гэдэг одоо би устгачлаа гэдэг тийм юу өвчин зүгээр ингээд нэг. А тэрлээ тэгээд устгачлаа гэдэг нь бол ямар ч ач холбогдолгүй шиг устгачих л болж. Түүхэн байж таар гэсэн үг. Устгахгүй. А нэг хуучин серверүүд дээрс чинь болохоор түүхгүй шуудчлах гэж байна. Түүхтэй зүгтчих гэсэн үг. Тэр ч амар ачаалтаа. Одоо л нөгөө history заавал үлдэнэ. Заавал үлдэнэ. Аа гэтэл нэг history заавал үлдэж байгаа нь history-г дахиад устгахч болох юм байна шээ. Гэхдээ history устгах нь шээ тий. Тэргүүд тэр устгаж байгаа юм нь устгасан болтгох боломж гэж хэлж байгаа юм тий. Яг тэр ойн устгасан байна гэдэг. Блокчейн учраас тий. Сервер болж байгаа юм шээ. Тий дандаа уулын мөр үлддэг. Тий уулын мөр үлдэнэ. Одоо шил би нөгөө төрөний хүчрийн жишгээр авах юм бол би энэ дотор байгаа бүх хүмүүсийн одоо цаасыг нууцаар газ гэж өөрчлөхгүй л болохгүй гэсэн үг. Тэгээ нэгнийх нь өлтсөн байхад л тэгээ нүүдэл чинь бүх юм чинь зөрчсөн байж тэгээл чинь муухай болчихж байгаа хэрэг. Тэгээд устгах ер нь бол боломжгүй гэж хэлж байгаа. Энэ нэг тийм бараг л боломжгүй. Тэрийг устгахын тулд бас амар бодлого болох бодох хэрэгтэй байна. Оо олгоо шилдэг юм үнэхээр устгахын тулд их зардал гарах хэрэгтэй юм. Бодлого шилдэгтэй нэг популизм амар сайн хийх хэрэгтэй. Тэгээд
Тэгэхээр попюлизмжиг хэрэгтэй биш ингээд блокчейн хийгээд өвөл нэмээд нэг өвөл нэмэл явна шүү дээ. Нэмснийхээ дараа тэрийг одоо яаж цоожлж байгаа ч юм уу. Тэр ихтэй ингээд бодлого болж байгаа. А тэр чинь яг нэг блокчейн гэж яагаад нэрлсэн бэ гэдэг үг болж байгаа байхгүй юу. Тэгээ блокчейнийг чинь сонсох дээр уусан юм сонирхол сонсож байгаа шүү дээ. Энийг блокчейн гэж юм уу дээ. Нэг тийм а тэгвэл яагаад блокчейн гэсэн ихтэй яг тэр чинь яг цоожлоод нэг блок болгоод нэг амар олон гүйлгээнүүдийг гэж олон чейнүүдийн дотроос ингээд блокчейн гэдэг нь бол биткойны өмнөх нь болохоор биткойн гэдэг нэг систем байсан байгаа байхгүй юу. Тэр нь болохоор уг нь олон хакерууд хэрэглэж ирсэн. А гэхдээ болж исэн ч гэсэн сул тал нь амар удаан байсан. Тэр нь болохоор гүйлгээ болгоныг баталдаг байсан байхгүй юу. Гүйлгээ болгоныг баталхын тулд нэг амар удаан процесс явуулах гэдэг юм шүү дээ. Тэр блокчейн гэдэг систем яасан бэ гэхээр мангар олон гүйлгээнүүдийг нэг блок гэж аваад тэгээд шууд тэр блоко баталдаг байсан байхгүй юу. Болоод тэгээд тийч нэг нэг дор олон гүйлгээ батлах боломж таарлаа. Хамаг урд нь болчихоо. Тэгээд дэлхийд даяар хэрэглээд биткойн алдартаа очиж байгаа юм байна. Тэгээд биткойг нь хинч мэдээгүй үлдсэн. А тэгээд цоочлон гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр одоо нэг өмнөх блокийнх нь одоо нэг хаш гэж дөрвөн хаш гэдэг ярьсан шүү дээ. Бүхэл бүтэн номыг ч хашж болно. А өөр номны хаштай тэр хоёр одоо таарахгүй. Усаал өөр. А тухайн номыг ганцхан шинжлэгийг өөрчлөөд одоо хашлахад тэр хоёр бас өөр болчихно. Тэгээ би энэ номын дотор өөрчлөлт авсан үг тэр хайшаар нь шууд мэдчихэе гэсэн үг байна. А тэгвэл өмнөх блокийн хайшийг нь дараагийн блок дотор оруулж хагаад тэр нэг гүйлгээний үүдтэй гоцог ингээд блоклчдаг, хайшилчдаг. Тэнгүүт нэг өмнөх блокийг блок өөрчлөгдсөн үгүй гэдэг дараагийн блокоос мэдэх боломжтой болж байгаа юм. Яг энэ үйлдэл ингээд дарагшаагаа ингээд блок болгох хооронд ингээд холбоотой явж байгаа чейн болчихж байгаа. Тэгээ блокчейн гэдэг хэлэлцээ байгаа юм байна тий. Тий. Тэгээд нэг хичнээн урт гигабайт хичээ терабайт одоо нэг өгдлийн сан байсан ч гэсэн дунд нь ганцхан шиг өөрчлөлт өөрчлөгдөв. Тэрнээс хойш бүх блокууд ингээд нэг хутлаа болчихж байгаа. Нөгөө хашууда хашууд ингээд зөрүү зөрүү зөрүүд тэгэл хүн мэдчихэж байгаа байхгүй аа. Энэ практиктер одоо ингэсэн шүү дээ чи бүх дэлхийд одоо чи дэлхийдэр байгаа дэлхийдэр одоо блокчейн биткойн хэрэглэж байгаа хүн болгоны хүн болгоны мэдээллийг хүн болгоно. Тэгэхээр чи асар их мэдээлэл амин хаар ишгийн займыг яг за хүн болгоны тэр. Тэгээ тэр бол одоо бас нэг бослоо техникийн хэрэгжилт зүйн нэг бидний бас шийдэхэд асуудал болсон. Яг тэгэхээр ганцхан шиг терабайт мэдээлэл байгаа тэр чинь бүх хүмүүс тэр терабайт мэдээлэл гэж авах болчоод өгтэй. Терабайтыг татах чадамжгүй хүмүүс нь Тэгээ яг нэг терабайтыг татах чадамжтай хүмүүс чадамжгүй хүмүүстэй үйлчлэл үзүүлээд байгаа болов уу? Тэгээд өөрчлөлт байдлаар тэгээд ингэ шийдэж байгаа. Аа, тэр яг нь шийдэх зөвхөн аргууд байна л да яг туршигтааг болохоос шүү. Яг гүн нэг бодит болох боломжгүй. Аа, боломжгүй. Бод болоогүйгаа шийдлүүд бол зөнгөө яваа.